За. Сайн байцгаана уу? Би Оргил байна. Тэгээд анх удаага Facebook дээр лайв хийж үзэх чинь. Тэгээд энэ видеон дээр том зорилготой хүмүүс зориулаад бас жоохон баг зэрэг юм ярих гэж бодлоо. Тэгээд би бол өөрөө бол нэлээд том зорилготой хүмүүсийн нэг. Тэгээд яг яаж нэлээд том зорилго тавьсан бол яаж тэрэндээ хүрэх вэ? Тэгээд яаж зорилгоос шантрахгүй байх вэ гэх мэт талаар ярив. Тэгээд энэ видео 5-6 минут ч биш магадгүй 30-40 минут ч байж магадгүй. Тэгэхээр юу ч гэсэн бодолтойгоо юмнуудаа ярив. За хүмүүс үзэж байгаа юм болов? Нэг ч хүн үзег байх шиг. За тэр яг би өөртөө жишээ нь 20 настай байхдаа 21 арай хүрээг байхад одоо бол 21-тэй 21 арай хүрээг байхдаа 5 жилийн бас дайжгүй том зорилго тавьсан. Тэр нь бол жишээ нь 6 хэлээр устцаас ярьдаг болно. Тэгээд ээждээ мөрөөдлийн байшинг нь авч өгнө. Тэгээд best selling author болно. Өөрөөр хэлбэл шилдэг зохиолч болно гэсэн үг. Ном бичнэ. Тэгээд дөрөв дэх зорилго нь болохоор тулааны урлагийн чемпион буюу авраг болно. Улсын авраг ч юм уу, боксинг ч юм уу, таеквондо ч юм уу. Тэг би бүгднгээр нь баг зэрэг хичээлж ийсэн л да. Тэмцээнд бас орж исэн. Гэхдээ авраг болж үзээгүй. Тэгэхээр тэр дөрвөн зорилгыг өөртөө тавьсан. Тэгээд сайн байна уу? Нэг хүн үзэж явах шиг байна. Хоёр хүн үзэж байна. За тэгээд дөрвөн зорилгыг өөртөө тавьсан. Тэгээд өөр дээрээ жишээ аваад бас нэлээд өөрийнхөө шүтдэг мэддэг хүмүүсийг дэлхийн топ хүмүүсийг бас жишээ аваад том зорилгоны талаар ярив. Жишээ нь энэ яг толгойд орж ирж байгаа quote ишлэл бол яг Амазоны үүсгэн байгуулагч захирал Jeff Bezos-ийн хэлснээр be uncompromising on the vision, the detail, and the vision and flexible on the detail гэдэг. Тэр нь болохоор яг очих байгаа зорилго дээр маш хатуу, маш тогтвортой мөртлөө яаж очих зам дээр болохоор айгүй чөлөөтэй байна гэсэн үг. Тэгэхээр би энийг ашиглаад бас дээрэс нь нэлээд нэг сурсан янз бүрийн юунуудыг neuroscience-ийн үний тарих яаж ажилладаг гэсэн номнуудыг уншаад тэгээд өөр дээр нүг туршилт хийсээр хагаад нэг ийм дүгнэлтэнд хүрсэн. Тэр нь болохоор 3-5 жилийн хугацаанд маш хатуу зорилго тавиад тэгсэн мөртлөө ойрын хугацаанд холын хугацаанд маш хатуу зорилго тавиад ойрын хугацаанд маш зөөлөн өөртөө ханд гэсэн үг. Маш зөөлөн даалгавруудыг биелүүлнэ гэсэн. Жишээ нь өдөрт 5 минут Франц хэлийг давтна ч гэдэг юм тий. Яг гэвэл жишээ нь би яг 2017 онд багтаад Франц хэлээр нэлээд одоо бараг л ус-цаас ярьдаг болно гэсэн зорилго тавьсан. Тэгэхдээ богино хугацаанд тий 7 хоногт эсвэл өдөртөө маш бага бэлтгэл хийн. Дасгал хийн. Одоо Франц хэлийг давтна гэсэн үг. Тэгэхгүй бол нөгөө хүний тарих нэг дор их ачааллыг бас яг хүлээж авч чаддгүй. Яагаад гэвэл хүний тарих хүний биеийн жингийн 3% эзэлдэг мөртлөө нийт калори чинь эзсэн калори чинь 20% зарцуулдаг. Тэгэхээр маш хөндөр хэмжээний энерги зарцуулдаг эргэтэн. Хүний биеийн баг 5-1 те идж байгаа калори чинь 5-1-ийг зарцуулж байна. Тэгэхээр тэхийн тулд хүний тарих цаанаасаа энерги хэмндэг янз бүрийн аргууд байдаг. Тэгээ хэмнээд тийм ихийг зарцуулдаг. Тэгэхээр тэрнээс илүү ихийг зарцуулах юм бол хүмүүс тэгээ дээр үед hunter gatherer буюу нэг анчин байх үедээ бол яаж хоол олж идэх юм те. Тийм их энергийг зарцуулчаад тэр энергийг нөхөж чадахгүй үхэн штэ. Тийм болохоор хүний тарих янз бүрийн энерги цэнгэлдэг нөхдөг тиймэрхүү механизмуудыг өөртөө бүтээсэн. Тэгээд тэднийх нэг нь болохоор яг тархины энэ төвд байдаг basal ganglia гэдэг нэг хэсэг байгаа. Гольфийн бөмбөгний хэмжээтэй.
жижигхэн одоо яг тархины хамгийн төв хэсэгт нь байдаг. Тэр базал ганглиа нь автоматжуулсан зуршил дадал болгосон тиймэрхүү юмнуудыг одоо үүргийг гүйцэтгэдэг. Тэгэхээр тэр нь жишээ нь хүн гудамжаар алхах ч юм уу, машин барих ч юм уу, эсвэл янз бүрийн муу зуршилтай бол тамхи татах ч юм уу, эсвэл видео тоглоом тоглох ч юм уу те. Янз бүрийн тэр зуршлуудыг байнга давтагдуулж идэг зүйл нь базал ганглиа. Тэгэхдээ тархины энэ урд хэсэгт буюу prefrontal cortex гэдэг хэсэг байгаа. Том neocortex-ийн чинь нэг хэсэг. Тэр prefrontal cortex нь болохоор маш их хэмжээний энерги зарцуулалттай. Тэгсэн мөртлөө хамгийн одоо логик шийдвэр гаргах гэсэн тийм чухал зүйлүүдийг хариуцдаг одоо тархины хэсэг гэсэн үг. Тэгээ тэр хэсэг нь болохоор хамгийн их энергийг зарцуулна. Basal ganglia буюу тэр төв хэсэгт нь байдаг жижигхэн хэсэг тэр болохоор хамгийн бага энерги зарцуулдаг. Тэгэхээр basal ganglia ажиллаж байгаа үед тархич амарж идэг гэсэн үг. Өөрөөр хэлбэл цэнгэлж идэг өөрийгөө. Тэгэхээр би удахгүй энэ дээр нэг юм анимашн хийгээд нэг тийм видео хийнэ гэж бодож байгаа. Гэхдээ одоохондоо зүгээр үгээрээ тайлбарлаж байна. Тэгэхээр юмыг тэгж удаан одоо чинь том зорилгондоо хүрэхин тулд багаар ингээд хийхээр яг олон давтамжтай frequency өндөртэй consistent байнга ингэж давтаж хийх юм бол тэр чинь яг тархины чинь habit болж сууж өгнө. Тэгэхээр энэ нэг хүн үзээд ах юм. Хэн үзэж байгаа комментэн дээр бичтэй. Сайн байна уу? Окей. Тэгээд хүний яг тэр basal ganglia гэдэг нь шинэ одоо мишка үзэж штт. Сайн онда. Тэгээд хүний яг basal ganglia гэдэг тэр тархин тархины тэр төв хэсэг нь шинэ habit юм уу шинэ зуршил суулгахын тулд гурван одоо хэсгээс бүрдэнэ. Эхний хэсэг нь болохоор таних тэмдэг. Тэгэхээр ямар нэгэн зүйлийг хүлээж авна. Одоо нүдэрээ харах ч юм уу, чихээрээ сонсох ч юм уу, эсвэл үнэртэх ч юм уу гэдэг юм те. 5 төрлийн таних тэмдэг байгаа. Цаг хугацаа, одоо чинь өглөө босоод шүдэ угаах ч гэдэг юм. Орчин тойрон жишээ нь машин дотор сууж байгаа бол хөгжим сонсох ч юм уу, эсвэл машина барих гэх мэт. Тэгээд гурав дахь нь болохоор эргэн тойрны хүмүүс, найзууд. Жишээ нь тамхи татдаг зуршил байгаа бол тамхи татдаг найзтайгаа байгаа бол тамхи татах одоо тэр таних тэмдэг нь орж ирээд тамхи татмаар санагдана гэсэн үг. Тамхи татдаггүй найзтайгаа бол тамхи татмаар санагдахгүй. Дөрөвдөх нь ямар нэгэн одоо хүний сэтгэл хөдлөл. Жишээ нь бухимдсан хүн бол тамхи татна. Эсвэл юу гэдгийг те бухимдсан хүн бол ямар нэгэн төрлийн өөр нэг төрлийн хөгжим сонсно. Эсвэл янз бүрийн тиймэрхүү сэтгэл хөдлөлөөс хамаараад бас хүмүүс янз бүрийн өөр юмнууд хийдэг. Тэрнээс бас тавтах нь хамгийн сүүлийнх нь яг өмнөх хийсэн зүйл. Жишээ нь хоол идчихэд араас нь тамхи татдаг. Тэгэхээр тэр муу зуршлыг хүн сольж болно. Шинэ зуршил оруулж ирж болно. Эсвэл бүр байхгүйсэн зуршил гаргаж ирж шинэ юм хийж болно. Тэгэхээр яаж солих вэ гэхээр тэр бол эхний хэсэг нь таних тэмдэг гэсэн шүү дээ. Хоёр дахь хэсэг нь болохоор яг тэр тамхи татах ч байд юм эсвэл хөгжим сонсох ч байд юм яг тэр зуршил нь өөрөө гэсэн үг. Гурав дахь нь шагнал. Яг л хүний тархич нь ямар нэгэн шагнал юм оруулж ирэхгүй бол тэрийг зуршил болгож суулгахгүй шүү дээ. Заавал ямар нэгэн төрлийн шагнал байж дахин давтагддаг тийм зуршил болгоно шүү дээ. Тэгэхээр одоо жишээ нь тамхи татдаг хүн бол тэр тамхинаас авсан тайвшрал гэдэг юм уу те янз бүрийн тэр химийн элементүүд нь тэр зуршлынхаа шагнал болж өгöd суулгаж өгдөг. Тэгэхээр тэгж яагаад тэгж зуршил суулгадаг вэ гэхээр түрүүний хэлсэн шиг хүний тархи тэр basal ganglia ажиллаж байгаа үед баг унтж идэг гэсэн үг. Тархины үйл ажиллагаа маш бага болчдөг. Тэгээ энерги нөхөн. Тэгэнгуутаа чухал шийдвэр гаргах үед болгонгууд
уртлын тухны ард байдаг prefrontal cortex гэдэг хэсгийг ашиглана. Тэр prefrontal cortex нь болохоор батарей шиг утасны батарейнаас бол баг ялгаа байхгүй гэж хэлж байна. Цэнийг нь ингээд дуусч идэг. Ашиглах тусам цэнийг нь дуусч идэг гэсэн үг. Тэгэхээр хүмүүс чухал шийдвэрийг гаргах үедээ prefrontal cortex ашиглана. Өдөржингөө чухал шийдвэр гаргаад ажил дээрээ стресстэд тэгж жагаад орой ирэнгут одоо юу гэдгийг те дахиад чухал шийдвэр гаргах шаардлага гарах юм бол тэр шийдвэр нь бол олигтой шийдвэр байхгүй гэсэн үг. Тэгэхээр Марк Зукерберг өөр хин байдгийн Стив Джобс энэ төр хүмүүс байнга нэг хувцас өмсөд идэг штэ. Байнга нэг цамцаа өмснө. Байнга нэг яг адилхан джинс өмснө. Тэр яагаад тэгдэг вэ гэхээр тэр чухал шийдвэр гаргадаг хэсгийнхаа батарейг нь гамнж идэг гэсэн үг. Нэг юм байнга одоо жишээ нь ямар хувцас өмсөх, ямар хоол идэх гэх мэт тийм жижиг шийдвэрүүдээр цэнэгээ үрэхгүй байна гэсэн үг. Тэгэхээр тэр цэнэгээ хадгалахын тулд тийм жижиг сажиг юмнуудаа давтамжтай байнга давтагддаг тийм юмнуудыг хийгээд тэгэнгუთ тэр өчнөө цэнэгтэй батарей чинь том шийдвэрүүд дээр маш сайн ажиллана гэсэн үг шүү дээ. Жишээ нь тий компани том шийдвэрүүдтэй эсвэл улс төрчтэй ч юм уу тий ерөнхийлөгчч байдаг юм уу. Тийм хүмүүсийн тэр жижиг шийдвэрүүдийн өөр хүмүүс зохицуулж өгч идэг. Ямар хоол идэх юм ч юм уу тий. Тэгээд миний нэг өөр дээрээ жишээ аваадсан. Яаж би хэрэв миний тэр нэг 7 сарын дотор яаж Францд сурсан видеог үзсэн бол яаж тэгсэн бэ гэхээр тэр батарейгаа гамнаад өдөрт 1 минут юм уу 5 минут Францд үзнэ. Тэгээд батарейгаа гамна шүү дээ. Тэгэхгүй бол жишээ нь би нэг өдөрт 7-8 цаг Францд давтчихгонгод маргааш нь батарей дууссан босоод ирнэ шүү дээ. Тэгээд таслаад эхэлнэ. Тэгээд яг урт хугацаанд холын зайдаа нөгөө зорилготой хүрч чадахгүй. Тэрний оронд 1 хоногтой юм уу 7 хоногтой маш жижигхэн зорилго тавиад маш жижигхэн даалгаврыг өөртөө өгөөд 1 минут бясалгал хийх. 5 минут хэл сурах. Эсвэл 3 минут дасгал хийх ч гэдэм те. Тэгээд энэ миний яг яриад байгаа юмуд энэ номноос уншсан юм таахгүй. Power of habit гэдэг. Дадал зуршлын хүч чадал гэдэг. Тэгээд тэр habitтэй холбоотой бас нэг хамгийн чухал юм нь keystone habit гэдэг байна. Тэр keystone habit нь болохоор яг гол төв habit гэсэн үг. Одоо ингээд хүмүүс нэг баахан нэг даалуунуудыг үр тавьж байгаад ингээд унгаахлаар ингээд гэдэг ундаа шүү дээ. Яг тэрэн шиг эхний даалууг нь унгаах хэрэгтэй гэсэн үг. Тэр нь keystone habit нөхгүй. Жишээ нь тэр keystone habit бол янз бүрийн өөр төрлийн habitууд байж болно, зуршлууд байж болно гэсэн үг. Жишээ нь биеийн тамираар хичээлэх, эрүүл хооллох, эсвэл өдрийн тэмдэглэл хийсэн зүйлүүдийг хэрэгтэй хийсэн зүйлүүдийг тэмдэглэдэг өдрийн тэмдэглэл хөтлөгч гэдэг юм. Эсвэл юу ч байдгийг шинэ хэл сурах ч гэдэг юм. Ямар нэгэн тийм эерэг төрлийн хийх ёстой юм ингээд байнга хийдэг болчих юм бол тэр нь keystone habit-ын суулгагдаад бус юмнууд нь ингээд нөлөөлөд эхэлдэг. Бус юмнууд руу ингээд тарж ордог гэсэн үг. Тэгэхээр жишээ нь Alcoa гэдэг компани байгаа. Нөгөө нэг хуунцар гэн хөнгөн цагаан үйлдвэрлэдэг. Coca-Cola энтрийн нөгөө нэг лазыг үйлдвэрлэдэг. Тэр компани айгуу том компани Америкийн. Тэгэд 90-ад оны сүүлээр компани нэлээд хэцүүлээд бараг дампуурж гисэн. Тэгсэн чинь шинэ CEO буюу захирал тавиад тэрнийх нь нэр нь Paul O'Neill хаа. Тийм Paul O'Neill гэдэг хүнийг шинээр CEO болгож тавиад тэгсэн чинь Paul O'Neill шууд жирийн CEO-нууд болохоор чинээр гарч ирэхлээр байнга юу яадаг? Ийм тайлангаа тавихтай ийм одоо орлогонд хүрнэ. Ийм зорилго тавьсан. Ийм одоо жилийн орлого нь ийм болно ч гэдэг юм. Тиймэрхүү юмнууд ярьдаг. Тэгсэн чинь Paul O'Neill болохоор шал эсэргээрээ гарч ирэнгуутаа бид нэр ерөөсөө аюулгүй байдал дээр л ажиллана. Safety буюу аюулгүй байдал дээр л маш чухал, хамгийн чухал гэж үзээд ажиллана гэдэг. Аюулгүй байдлын талаар ярьсаар гад буугаад ирсэн. Тэгсэн чинь хүмүүс тэгээ бусад компанийн хүмүүс энэ одоо юу вэ? Ямар ч орлого тайлан тавьсангүй.
ямар ч орлого эсвэл компани өөр бусад юмны талаар илтгэл төлөвлөгөө энэ төр тавьсангүй. Ямар сонин гарав гэж бодсон чинь аюулгүй байдал гэдэг keystone habit-ийг одоо мань хүн унгааж байгаа байхгүй. Тэгээд тэрнээс хойш 3 байлуу 5 жилийн дараа компани 5 тэрбумаар орлого нь нийт ихсээд тэгээд бүр амар сайжирсан. Тэгэхээр яаж тэгсэн бэ гэхээр тэр Пол Оргил аюулгүй байдал дээр төвлөрөөд аюулгүй байдлыг сайжруулахын тулд ямар нэгэн одоо жишээ нь гэмтэл очих юм бол тэр хүмүүс тэр гэмтлийг байнга супервайзер дээрээ, менежер дээрээ гээд явсараад захирал дээрээ заавал хэлэх ёстой гэсэн тийм дүрм гаргасан. Тэрнээс бас гадна ямар нэгэн алдаатай жижиг шажиг тийм алдаатай машинуудыг бүгднийг шинжилээд эсвэл зассан. Тэнгуут машинуудын засчингууд хүмүүсийн нөгөө нэг гэмтэл очих нь багасч байгаа байхгүй. Гэмтэл очих нь багасчингууд хүмүүс ажилдаа очихоос айх нь багасна. Тэгэхээр хүмүүс ажилдаа илүү аюулгүй мэдрэмж төрнө. Тэгэхээр илүү сайн ажиллана. Тэнгуут productivity буюу ажлын одоо үр бүтээл ихснэ. Тэгээд нөгөө нэг гэмтэл гарангууд захиралдаа заавал хэлэх ёстой тэр үе шатна. Компани доторх харилцаа communication сайжирч байгаа. Тэгэхээр communication сайжраад аюулгүй байдал сайжраад productivity сайжраад тэр бүгд сайжирчингууд компани бүтээгдэхүүнийх нь бараа чанар нь сайжирч байгаа юм. Тэгээд тэд нар ингээ бүгдээрээ сайжраад эхлэнгуут бус бүх юмд ингээ нөлөөлсөөргээд 3-5 жилийн дараа 5 тэрбум доллар нэмэгдчихэж байгаа юм компани орлого нь. Тэгэхээр тэр нь keystone habit гэдэг зүйлийнх нь одоо хүч чадал. Миний хувьд болохоор жилийн өмнө би 100 кг байсан. Одоо 85 болсон. 15 кг яаж турсан гэхээр food journaling буюу хоолныхоо калорийг бичиж эхэлсэн. Эхний хэдэн сарын туршид баг илүү их хоол идэлэн. Тийм бүх юмных нь үр ашиг нь сайжраад эхэлсэн гэсэн. Тэгэхээр яг тэрийг заавал тийм компани organization том юм дээр ашиглаж болно. Эсвэл хүний өдөр тутмын амьдралын хэв маягийн дээр бас ашиглаж болно. Тэгэхээр тэр keystone habit гэдэг юмнуудыг маш чухал. Тийм болохоор тэднүүсийг бичиж авах хэрэгтэй. Жишээ нь түрүүний хэлсэн шиг биеийн тамирын дасгал хийх, эрүүл хооллох, эсвэл гэр бүлийнхаа хэн нэгэндээ байнга гоё юм хийж өгөх ч гэдэг юм л тийм. Янз бүрийн нэг тийм эерэг юмнуудыг нэгийг барьж аваад өөртөө яг таарсан нэгийг сонгож аваад тэрийгэ байнга хийх юм бол тэр чинь бус юмд ингээд нөлөөлөд тараад тэгээд бус юмнууд ч улам амархан болно гэсэн үг. Орлого чинь нэмэгдэнэ. Гэр бүл чинь сайжирна. Найзууд чинь илүү өөрт чинь дуртай болно ч гэдэм. Тэгээд тэр keystone habit гэдэг юм дээр ажиллаад тэр нөгөө нэг түрүүн хэлсэн habit үүсгдэг нөгөө нэг зуршил үүсгдэг 5 таних тэмдэг. Тэр 5 таних тэмдэгэн дээр бас ажиллах хэрэгтэй. Өөрийгөө хаана юуг анзаарж байгаа маш сайн анзаарахтай болно. Одоо жишээ нь хизээ тамхи татаад байна тий. Тэр муу зуршлыг тамхи татдаг ч юм уу муу зуршлыг ажиллах гэж байгаа бол хизээ хаана юу болж явах тамхи татаад байна. Тэрийг анзаараад тэгээд тэрнийхээ дараа адилхан шагнал авдаг. Одоо нөгөө 3 хэсэг байгаа шүү дээ. Таних тэмдэг, зуршил, шагнал гэдэг. Тэр голынхын хэсгийг сольчих хэрэгтэй байхгүй. Жишээ нь тэр тамхи татдаг зуршлыг арилгах гэж байгаа бол нөгөө нэг бүх 5 зүйл нь бүрдсэн байлаа гэж бодъё. Тамхи татдаг найз чинь тамхи татдаг газар буюу нэг газрын балкон дээр ч юм уу нэлээд бохимдсон. Тэгээ дээрэс нь яг хоол идсний дараа гэх мэт бүх юмнууд нь бүрдсэн үед тэр балкон дээр зогсож байгаа бол тамхи татахгүй байна гэж байхгүй. Бүр цаанаас чинь допамин гэдэг тархины нөгөө нэг neurotransmitter буюу нэг chemical ялгаруулна. Тэр допамин ялгахлаар хүн тэр юмыг заавал хийхгүй болохгүй болчдөг. Тэр допамины талаар бас тархины neurotransmitter-уудын талаар бас видео тустай хийн. Тэгэхээр тэрийг яаж өөрчлөх вэ гэхээр тэр таних тэмдгүүд илрэнгуут яг адилхан шагнал өөрөөр авах хэрэгтэй. Жишээ нь найз чинь тамхи татдаг найз чинь ирэхлээр тамхи татмаар санагдаад байвал
тэрнийх нь шагнал нь юу вэ гэдгийг эхлээд тодорхойл. Таних тэмдэг нь юу вэ? Тэр найз байна. Шагнал нь юу вэ? Тэгэхээр тэр хүнтэй хоорондоо холбогдох ч юм те хамт буугаалаа зогсдог. 5 минут тамхи татаад буугаалаа зогсдог. Тэр тэнгуут хүнтэй ингээд буугаалангууд сэтгэл тайвширчдаг ч юм уу те. Тэр шагнал нь байж магадгүй. Тэнгуут тамхи татахгүйгээр тэр шагналыг олж авч болно гэсэн үг. Тэгэхээр тэрнээс яг тэнгуут шагнал нь хിവэрэ, таних тэмдэг нь хിവэрэ, голын тэр нөгөө нэг муу зуршил нь өөрчлөгдөж чинь гэсэн үг. Тэрнээс бас гадна өөр янз бүрийн одоо муу зуршлуудыг солих, шин зөв зуршлуудыг суулгах гэх мэт янз бүрийн аргууд байгаа. Тэгээ тэр талаар яг тархийг хүний тархийг ингээд задлж байгаа би тайлбар тустай видеонууд хийн. Залуугын мишка 2 видео шеэрлсэн. Мишка 2 үзэж байгаа юм. За тэгээд тийм энэ видеог л яг том зорилготой хүмүүст зориулж хийж байгаа штэ. Тэгэхээр том зорилгот хүрэхийн тулд миний яг саяны ярьсан тэр хүний өөрийнхөө тархийг яаж ойлгох вэ гэх мэт зүйлүүдийг зөв зүйлрээр ашиглаад тэгэхээр яг өөрийгөө өөрчлөн гэсэн үг. Тэр нөгөө Монголын хэлдэг бие засаад гэрээ засаад төрөө зас гэдэг шиг. Юмгүдэ дэтлээл чихэн нурааж өгч. За тэгээд энэ ном бол ерөнхийдөө тиймэрхүү айгуу гоё зөв зуршлуудыг суулгаж өгдөг ном. Тэгээ энэ бас айгуу гоё ном. Иймэрхүү номнууд нөгөө нэг монголоор орчуулдаг байгаа байхгүй юу? Энэ Tools of Titans гэдэг байна. Энэ саяны энэ Power of Habit энэ гэдэг. Тэгээ бас энэ бол үнэн зэрлэг ном. The Inevitable гэдэг технологи яаж дэлхийн эдийн засаг, хүний амьдралын хэв маяг энэ төр бүгд яаж өөрчлөгдөх вэ гэдэг талаар тайлбарсан ном. Тэгээ энэ номнууд бол монголоор орчуулагдаагүй номнууд. Яг л 2016 онд гарсан, 17 онд гарсан шинэ номнууд болохоор. Тэгээд түрүүний дөнгөж сая миний яриад байсан тэр хүний тарих яаж нөө нэг habit зуршил яаж тархинд суулгагддаг вэ энэ гэдэг юмнууд ч болохоор 2012 онд гарсан судалгаа аахгүй юу. Нөгөө нэг сэтгэл зүйч neuroscientist хүмүүсийн хийсэн 2012 онд 5 жилийн өмнө олж мэдсэн энэ тархины талаарх шинэ мэдээллүүд аахгүй. Тийм болохоор хүн болгон бас мэдээд байдгүй. Гэхдээ мэдэх юм бол шинэ хэл сурч болно. Эсвэл тэ яачч болно, туурчч болно. Тэр нууцуд бол одоо энэ номд бол байна гэсэн үг. Тэгэхээр энэ пэйжн дээр би яг иймэрхүү номнуудыг монголоор орчуулагдаагүй байгаа юм тэгсэн орчуулагдаагүй байгаа мөртлөө маш хэрэгтэй юм номнуудыг тайлбарлана. Яг саяны Power of Habit номыг тайлбарсан шиг. Тэгээд энэ номыг бас хальт тайлбарлах юм бол одоо нэг virtual reality гэдэг байгаа шүү дээ. Юм зүүчэл өөр ертөнц дотор орчдөг. Тэгээд AI буюу artificial intelligence нэг ухаантай робот те эсвэл өөрийгөө жолоодог машин, Tesla машин. Тэр зүйлүүд яаж хүмүүсийн амьдралын хэв маяг, эдийн засаг тиймэрхүү зүйлүүдэд яаж нөлөөлөх вэ? Тэгээд бидний амьдрал яаж өөрчлөгдөх вэ гэдэг тиймэрхүү талаар энэ ном дээр бичсэн байгаа. Хэл түргэн сурах арга зааж өгөө. Тийм хэл түргэн сурах аргыг болохоор би нөгөө нэг нийтлэл бичиж тавьсан байсан. Тэр нь болохоор тэр хэлийг ашиглах хэрэгтэй. Гэхдээ бас айгүй гоё бас нэг арга байгаа. Тэр нь болохоор юу вэ гэхээр ямар нэгэн хэлийг сурахад тэр хэлийг хамгийн их ашиглагддаг 1000 үгийг сурчих юм бол нийт тэр хэлээр яригдж байгаа өдөр тутмын яриагийн баг 80% нь ойлгодог болчихно гэсэн үг. Тэр хэлийг хамгийн их ашиглагддаг 3000 ямар ч хамаагүй 3000 үг биш. Хамгийн их ашиглагддаг 3000 үгийг сурчих юм бол тэр хэлийг нийт өдөр тутмын ярианы 97%-ийг ойлгодог болно гэсэн үг. Тэгэхээр тэр чухал яг хамгийн их ашиглагддаг үгнүүдийг сурах хэрэгтэй.
Тэгээд бас дээрэс нь хамгийн их ашиглагддаг өгүүлбэрүүд гэж бас байна. Тэгээд жишээ нь би чамд энэ альмыг өгнө. Чи энэ альмыг тэрэнд өгнө гэсэн тиймэрхүү юм энгийн мөртлөө энэ хөлийг яг задлж өгдөг юм өгүүлбэрүүд байдаг. Тэгээ тэр өгүүлбэрүүдийг 12 өгүүлбэр байгаа. Тэр өгүүлбэрүүдийг сурах гэж байгаа хэл рүүгээ бүгднийг нь орчуулад тэгээ харчингууд тэр хэлнийх нь яг бүтэц, граммар бүтэц энэ төр нь харагдаад эхэлдэг. Тэгэхээр бас хэлийг бүр 0-оос эхэлж байгаа хүн бол ойр зуур энгийн ярьдаг хэмжээнд хүртэл бол тэр хэлийг ашиглаад авах хэрэгтэй. Ашиглахгүй бол нөгөө нэг хэлийг сурна гэдэг чинь хүний ам доторх байгаа мангар болон булчингуудыг зөв хэлбэрт нь ашиглаж ийн гэсэн үг шүү дээ. Нөгөө нэг muscle memory гэж байгаа шүү дээ. Жишээ нь одоо би Францаар bonjour, je m'appelle Orgil et je veux parler français гэдэг юм бол миний хэл монголоор ярьдагаас нэлээд өөрчлөгдөн гэсэн үг. Хэлний хөдөлгөөн энэ булчингууд нь өөрчлөгдөн гэсэн үг. Тэгэхээр тэр булчингуудыг дадал болгож суулгахын тулд маш их давтах хэрэгтэй. Practice makes perfect гэдэг үг гэдэг шүү дээ. Тийм болохоор хэлийг ашиглах хэрэгтэй. Ганц ингээд ном уншаад л эсвэл ингээд сургууль сурдаг шиг баахан ингээл тейблнүүд бичээл баахан юмнууд ингээл хуулж бичээл тэгхийн бол хэл сурна гэж бол баг байхгүй шүү дээ. Яг л би бол жишээ нь Лондонд Англид амьдарсан 10 жил Англид амьдарчаад баг яаж чаддгүй хүмүүсийг мэднэ. Тийм болохоор явандаа өөрөө хэлээ сурчна гэж найдаад орхиж бол болохгүй. Би өөрөө сая 7 сарын дотор Франц хэлийг сурж үзлээ шүү дээ. Тэгэхээр маш богинохон хугацаанд хэл сурж болно. Бас маш урт хугацаанд хэл сурахгүй байж болно. Тийм болохоор тэр шийдвэрийг өөрөө гаргаад хамгийн чухал юм нөгөө нэг амар тийм тухгүй байдалтай өөрийгөө uncomfortable тухгүй байдалд өөрийгөө хэрэг оруулж чадна. Тэр хэмжээгээр их улам их сурна гэсэн үг. Тэгэхээр одоо чинь би ингээд лайв 6 хүмүүс үзэж чинь энэ видеог хийхлээр ингээд түрүүнээс хойш төгдөрч гацаад боо юм болж шít. Маш тухгүй байдалд өөрийгөө оруулж байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ хүмүүс биш одоо намайг хүмүүс үзээд би олигтой юм ярьж чадахгүй өөрийнхөө санааг олигтой илэрхийлж чадахгүй байсан ч гэсэн би ингээд давтаалах юм бол хичнээн гацчихсэн ч гэсэн хичнээн төгдөржсэн ч гэсэн давтаалах юм бол 100 орлогын дараа 1000 орлогын дараа би баг ТV презентер шиг ярьдаг болно шүү дээ. Тийм болохоор гол учир нь бол яг тэндээ. Өөрийгөө тухгүй байдалд оруулаад давтаалах хэрэгтэй. Тэгээ дараа нь хэлийг зохих хэмжээнд ярьдаг болсон гэж бодъё. Жишээ нь ойр зуур англиар би ойр зуур ойлголцоод ярьдаг болсон байна гэж бодъё. Дараа нь яаж маш өндөр түвшинд яг ус цас өөрийнх нь төрлөх хэлээр ярьдаг юм шиг яаж болох вэ гэх юм бол маш энгийн нэг юмыг солих хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр тэр хэлээрээ тэр сурах гэж байгаа хэлээрээ бодож сурах хэрэгтэй. Өдөр тутмын бодол чинь монголоор биш жишээ нь англиар маш сайн ярьж сурмаар байгаа бол эсвэл хятадаар маш сайн ярьж сурмаар байгаа бол яг native буюу тэр оронд төрж өссөн хүн шиг устцаас ярьж сурмаар байгаа бол тэр хэлээрээ бодож зүүдэл сурах хэрэгтэй. Би яг англи хэлийг үзэж сурснаас хойш баг нэлээд хэдэн жилийн дараа англиар зүүдэлдэг болсон. Миний зүүдэнд бол одоогийн байдлаар бол хагас монголоор хагас англиар зүүдэлдэг. Тэгэхээр тэр хэмжээнд хүрэхийн тулд англиар бодох хэрэгтэй. Жишээ нь би одоо ингээд сууж байгаад заавал юу идэм блэ, хоол хийж идэм блэ гэх тиймэрхүү бодлуудыг монголоор бодохгүй англиар бодно гэсэн үг. Тэр нь гол учир нь юу вэ гэхээр хүмүүстэй ингээд ярихад одоо ингээд интеракт хийгээд ярина шүү дээ хүмүүстэй. Би өөр нэг хүнтэй өөрийгөө маш амар ойлгуулмаар санагдаад ингээд ярих гэхлээр монголоор бодцоод тэгээд жишээ нь би тэр хүнд нэг асуулт асуухтаа монгол асуулт монголоор бодцоод тэр хүнд хэлэнгуут англи руу орчуулах шаардлагатай болчихно. Тэгэхээр толгой дотор орчуулга хийгээд байна гэсэн үг тэр хүн. Монголоор бодлоо нөгөө үгийг яс англи руу орчууллаа хэллээ. Тэнгуут нөгөө хүн англиар нэг юм хэлнэ. Тэнгуут нөгөө үгийг англиар хүлээж авчаад яс монгол руу орчуулад монголоор ойлгоно. Тэнгуутаа буцаад дараагийн үйлбэрээ дахиад монголоор бодоод дахиад орчуулад хэлнэ. Тэгэхээр маш ийм яг паттернтай байх юм бол хэлийг ингээд ус цас шиг ингээд урсгал болгож ярихгүй шүү дээ. Тийм болохоор англиар бодох хэрэгтэй. Англи хэл сурч байгаа бол жишээ.
Гэхдээ тэр боддог хэмжээнд хүртэл дор хаяж 2-3 сар шаардлагатай. Бүр ихтэй бол 4-5 жил байж болно. Хэр интенсив хэр их төвлөрч сурж байгаагаас хамаарат. Харин тий яг тэгж дотроо орчуулж ярихлаар бүтдэг байхгүй. Тийм болохоор хүмүүс яг тэр нэг хэмжээнд хүрчээд гацчдаг. Яагаад гэвэл англи монгол хоёрын хэлний одоо бүтцэн шал өөр. Англи хэл SVO гэдэг бүтцтэй, монгол SOV гэдэг бүтцтэй. SVO гэдэг нь болохоор subject, object, verb. Монгол нь болохоор subject. Биш ээ, монгол нь subject, object, verb, англи нь subject, verb, object гэдэг бүтцтэй. Тэрний юу гэхээр нөгөө өгүүлхэн, өгүүлэгдэхүүн энтрийнх нь байр нь яг эсэргээрээ байдаг байхгүй англи, монгол хоёр хэлий. Тэгээд үйл үг нь монголд дандаа байдаг бол английн үйл биш ээ, үйл үг нь монголд хамгийн сүүлдээ ордог бол английн үйл үг нь голдоо ордог. Жишээ нь би хоол идэж байна. Тэгэхээр идэж байна гэдэг нь хамгийн сүүлд. Англид болохоор I am eating food. Eating гэдэг буюу идэж байна гэдэг нь голдоо ордог. Тийм болохоор тэр том бүтцэн ялгаанаас болоод тэр хэлийг устдаас ярьж сурмаар байгаа бол тэр хэлээрээ бодох хэрэгтэй. Тэр би хоол идэж байна гэн гутаа тэрийг хоол чивлээ food гэж орчуулах биш. I am eating food гэж бодох хэрэгтэй гэсэн үг. Тэгж бодож сурахын тулд I am eating food гэдгийг бүр өөрийнхөө тархинд шингэж ортол давтах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр шатаараа хэлийг сурахад өөр шатаар явна шүү дээ. Нэг сурж агаад гацна. Тэнгуутаа дахиад жоохон сурж агаад гацна. Тэр гацалтуудыг давахын тулд аргуудаа өөрчлөөд авах хэрэгтэй. Тэгэхээр 0-оос эхэлж байгаа бол жишээ нь би өнөөдөр герман хэлийг сурлаа гэж бодоод ойр зур үгнүүдийг сурна шүү дээ. Ich heiße Orgil. Ich bin ein Mann. Ich aus Moнгол гэл янз бүрийн герман хэлний үгнүүдийг би германаар ярьж сурахын тулд эхлээд нөгөө нэг түрүүн хэлсэнчлэн хамгийн их хэрэглэгддэг 1000 үгийг сурна. Тэгээд дараа нь хамгийн их хэрэглэгддэг 1000 үгнүүдийг хамгийн их ашиглана. Тэгээд айгүй их нөгөө нэг чихээрээ бас байнга сонсож байгаа хэрэгтэй. Жишээ нь би тэр нөгөө нэг 7 сарын дотор яаж Франц хэл сурсан. Яг бүтэн сториг бол яриаггүй шүү дээ. Тэгэхээр яг миний амьдрал руу чинь миний өдөр тутмын одоо цагийн хуваарийг харах юм бол би бол баг хэдэн 2-3 цаг дор хаяж Франц хэлийг зарцуулна. Заримдаа бүр 10 хэдэн цаг. Яг яаж вэ гэхээр байнга Франц дуу сонсно. Байнга миний компьютер, миний Facebook Франц хэлээр, миний утасны бүх settings Франц хэлээр, миний имэйл, миний Google бүх юм Франц хэлээр. Тэгээ дээрэс нь сонсдог дуу бүгд Франц хэлээр. Тэгээ би Netflix дээр кино үздэг. Миний Netflix бүх юм Франц хэлээр. Тэгэхээр үздэг бүх кино нь Франц хэлээр. Тэгэхээр эхэндээ бол ойлгохгүй. Эхний 2-3 сар би юу үзээд байгаагаа ч ойлгохгүй. Баахан Франц кино үзээлэн юу ч ойлгохгүй. Гэхдээ яг гол учир нь тэр киног үзэж явах хооронд миний чихрөө нэг Франц хэлний урсгал хэл нь яаж flow хийдэг вэ те. Тэгээд Францаар ярихад миний body language буюу нэг биеийн байдал хүртэл өөрчлөгдчихдөг. Мөр жоохон дээшээ болоод ам хушуу жоохон урагшлаад гэсэн тийм маягтай болчдөг. Жишээ нь тэрнээс болоод би англиар Франц аялгаар яриад сурцсан. Тэр нь болохоор зөвхөн нэг бонус. Жишээ нь hello I am from France and I don't know how to speak English and it is very difficult for me to speak English. Гэл тэр Франц хүний урсгал руу орчин гэсэн. Өөрийгөө Франц хүн болгох чинь гэсэн. Одоо жүжиглэхтэй бас нэг их төстэй. Тэгэхээр яаж ийм болох вэ гэдэг гэж бодж ивэл хүүхдийг ажиглах хэрэгтэй. Жохон хүүхд яадаг вэ? 2 нас хүрээгүй хүүхэд хэл сурахын тулд хэдэн удаа алдаа гаргадаг лээ. Хэдэн мянган удаа алдаа гаргана. Алхад сурахад ч гэсэн. Хичнээн удаа бүксэн дээр ундаг лээ. 2 нас хүрээгүй хүүхэд. Тэгтээ шантардгүй. Тэгэл давтаална. Жишээ нь би тэр нөгөө нэг Францын Стромай гэдэг нөгөө нэг бэлэг дуучны Папа Үтэ гэдэг нэг дуу байдаг. Тэр дууг сурахын тулд би нэг мөр болгон дээр нь баг 100 удаа татсан баха. Oui. Dites-moi d'où il vient. Enfin je saurai où je vais. Maman dit que lorsqu'on cherche bien. Тэр яг тэр дууг би ингээд эхний нэг мөрийн дуулах гэж
100 удаа оролцсон. Тэгэхээр намайг хүмүүс нэг авьяастай гэдэг байхгүй. Чи амар авьяастай. Чи амар хилний авьяастай. Чи амар янз бүрийн аялгаар ярьдаг. Би монголоор жишээ нь өвөр монгол аялгаар ярьж байна. Яг тэр болгоныг сонсонгуудаа чи авьяастай удмын бла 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 янз бүрийн тиймэрхүү шалтгаанууд өгөөд идэг. Тэгсэн мөртлөө өөрсдийн сурахын яаж сурж байгааг нь би өөрөө ажиглахлаар ганц хоёр оролдоод хайчдаг. Тэгэхээр яаж сурах юм? Хүн чинь нөгөө нэг mirror neuron гэж байгаа шүү дээ. Хүний тархины нөгөө нэг mirror neuron гэдэг бус хүмүүсийг ажиглаж сурдаг нейрон. Тэр нейрон чинь байнга activated болж байгаа хэрэгтэй. Байнга идэвхжиж явах хэрэгтэй. Тэгжиж нөгөө нэг жоохон хүүхэд хүнийг хараад сурна. Тэгэхээр би аялга буюу акцент яагаад авьяас биш гэдгийг одоо батлахын тулд нэг зүйлийг хэлээ заяа. Бүх орны хүн, бүх аялгын хүмүүс бүгд өөр өөр аялгаар ярьж байгаа сте. Тэгэхээр би Монгол хүүхдийг аваачаад Англид юм уу Лондонд төрүүлээд өсгөөд анх англи хэлээр нь яриулчих юм бол мангар англи аялгатай ярина. Тэгэхээр тэр утгаар авьяас биш шүү дээ. Зүгээр л нүуний mirror neuron тэр англи аялгыг байнга ажиглаад тэрийг ярихж оролдохдоо байнга тэрийг дөрөөдөг. Тэгэхээр тэр их олон оролдлого тэр хэмжээнд хүрэгчдэг. Тэгэхээр хүн болгон одоо жишээ нь Монгол хүнийг эсвэл гадаад хүнийг Монголд аваачид өсгөчглэр бүр жоохон байхаас нь өсгөчглэр яг л монгол хүн шиг л монголоор ярьна шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийн хэлнийх нь бүтцэн юуных нь ямар ч тийм ялгаа байхгүй. Тэгэхээр авьяасч биш зүгээр оролдлого тэгээ сониуч зам. Сониуч зам байх юм бол авьяас байна гэсэн үг. Яагаад гэвэл тэр авьяастай хүмүүс бид нар яриад байдаг тэр авьяастай хүмүүс зүгээр л амар сониуч хүмүүс байдаг. Ямар нэг юмыг сонирхлоо. Жишээ нь миний хувьд Франц хэлийг ч юм уу сонирхлоо. Тэгээд тэр сонирхол хөдлөнгүүт тэр сониуч зангаасаа болоод хэдэн зуун удаа оролдоход бэлэн байдаг. Тэгээд өөрийгөө түрүүн хэлсэнчлэн маш uncomfortable, маш тав тухгүй байдалд оруулахад бэлэн байх хэрэгтэй. Жишээ нь дахиад миний нөгөө нэг хэлсэнчлэн энэ лайвыг хийхин тулд би өөрийгөө амар тийм uncomfortable байдалд оруулж байгаа байхгүй. Тэгвэл practice makes perfect. 100 лайв хийсний дараа ТV презентер шиг ярьдаг болно. Одоохондоо бол тийм хэмжээнд төрөг байна. Тэгэхээр та нар яг лайв, жинхэнэ яг лайв миний одоо сурж байгаа процессыг харж байна гэсэн үг. Видео хийж сурж байгаа процессыг. Тэгээ үгийг цээжлэхийн тулд за би ингэж тайлбарлая. Үгийг цээжлэхийн тулд жагсааж бичнэ гэдэг нь маш буруу арга. Тэр нүг монголоор түрүүн тайлбарлаад байсан. Жагсааж бичнэ гэдэг бол үгийг сурахын тулд байна штэ. Ийм ийшээ цаг заяа. Ийшээ болохоор үгнийх нь чэйжилсэн хэмжээ. Эхлээд үг сурахад эхний нэгдүгээр өдөр эхний хоногт маш их байдаг. Тэгж жагаад багасаад ингэ явцдаг. Сарын дараа ч юм санах байдал нь маш бага болчихно гэсэн үг. Тэгэхээр хоёр дахь хоногоос нь дахиад сурах юм бол буцаад ихсчдэг. Тэгээд буцаад ихсчдэг. Тэгэхээр олон давтамжтай байх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр яг нүуник видео эхэлж байхад ярьсан нүуник habit суулгадаг, зуршил суулгадаг нөө keystone habit тэднүүсийг суулгахгүй бол тэднүүсийг суулгаж иж яг үг чинь long term memory буюу урт хугацааны ой санамжинд чинь суuna. Тэхийн тулд унтах хэрэгтэй. Хүн унтчих 4 REM cycle гэдэг rapid eye movement cycle гэдэг ингээд унтчих чинь нүд амар хөдлөөд эхэлдэг. Тэр ямар учиртай вэ гэхээр long term memory буюу урт хугацааны ой санамжийг тархинд чинь суулгаж идэг. Тэгэхээр зүүд ямар учиртай вэ гэхээр зүүд гэдэг чинь өдөртөө ч юм уу сүүлийн хэдэн 7 хоногт ч юм уу харсан сурсан тархи руу ч орсон мэдээллүүд organized болоод цэгцлэгдэж ийн гэсэн үг. Тэгэхээр тэр нь long term memory-нд ч орно. Урт хугацааны ой санамд ч орно. Тэгэхээр аль болох олон ийм REM cycle, sleep cycle дунджаар нэг цаг хагасаас 2 цагийн хугацаанд нэг бүтэн REM cycle үргэлжилдэг. Тэгэхээр тийм болохоор хүмүүсийг 8 цаг унтах гэдэг байхгүй.
8 цаг унтах юм бол 4 ширхрэм cycle үргэлжлэнэ. Тэгэхээр өдөржингөө янз бүр нэг үгийг ч юм уу 100 үгийг ч юм уу давцаараад унтаад маргааш нь дахиад revision хийгээд 7 хоногийн дотор ч юм уу эсвэл нэг дор batch гэдэг нэг дор бүгднгийн сурах юм бол тархич нь баг бүгднгийг мартна. Урт хугацааны меморинд үлдээмээр байгаа бол давтамжтай. 7 хоногт нэг байж болно, өдөрт нэг байж болно. Давтамжтай байх хэрэгтэй. Бичлэгнүүдэд хадгалаарай. За, энэ бичлэгийг яваарсан хадгалах хаа. Гэхдээ ямар ч байсан би энээс дэлгэрэнгүй өшөө зөндөө бичлэгнүүдийг оруулна. Бүр ингээд animation graph яваад тарих мархны чинь задлж шинжилж үзүүлнэ. Тийм байна да. Тэгээд одоо би бас 7 цагаас энэ ч Лондонд 6 болох чинь 7-оос нэг өөр ажилтаа. Тэрэндээ бэлдээ да. За тэгээд лайв үзсэн 10 11 хүмүүстэй баярлалаа. Дараа уулзцгаая.